me quick while we still have this feeling. Hold me close and never let me go, 'cause tomorrow's альчуур уух юм уу, альчуур хайдаг л муур болгоно болохоос авах бол кагаар гэж агуулдаг юм байл шүү дээ. Одоо модны яриа чинь сүлдээдэг үйл шүү дээ. Тэдний намаа тэгэл маатагтай хоёр тал болж байгаа. Цгаан нөхдөө тэгээд тэр нөхөндөө оруулдаг, тэр шидэл одоо нөхөнд дотор оруулдаг. Одоо энэ юурах юм шиг юм аа, полоох юм шиг зүгээр ингэж л зөгтөг болохоос шүү, газар ингэдэг болохоос. Тэгээ нөгөө тийм шүүрэх юм бол хажигдгаа гар нөгөө тал ингэсэлгэдэг. За тэгээ таруугчлах гэж байлаа, шандраг болох гэж байлаа. Одоо энэ гахаа зөгөх гэж байна шүү дээ. Яа тийм гахаа зөхнө гэж яах вэ? Одоо ингээд их бууч гэдэг юм юу ч одоо нүпагэт дээр байдаг шүү дээ. Өөрөө л байж байгаа. Нүпагэт дээрээс нь унаад байдаг тийм. Шидэд одоо гахаа зөхөх гэж бидний үйд нэр. Аа за. Нэг юм өөний чин одоо тэгэл аваад ясаа бодгаал л өөний чин дотлыг дайрын шүү дээ. Тэгээ нэг өөрийгөө өрж байгаа тэгээ зөхдөг тийм. Матик гэж их байдаг юм байлаа. Матик гэж бөмбөр тэгэлдэг юм жижиг гоор. Тэгээ хоёр тал болно. Хоёр тал та нүхтэй ордог нүхтэй тэгэл тэр хоорондонгүй. Гүгээд нүхтэн нөгөө эсвэгтлийнхэн тэр бөмбөгөнд оногдсон нь хасагддаг, эсвэл нөгөө тал тэр чигээр хасагддаг, шүүрээд авах юм бол хождог ийм тоглоомнод их байсан. Тэгээд одоо яг донгос буутах тоглоом их байдаг шүү дээ. Хичээл дээр донгос буудаал тэгээд эсвэл одоо өмгөлөл бөмбөг дэвтэр яваал тэгж их тоглоомдог байсан. За тэгээд одоо энэ хөлөг тоглоомнод бидний үед их байсан тоо. Даам нууд, шатар, даам, одоо Япон даам гэж нэрлэдэг тийм гурвалж нэрч байдаг тоглоомдог тийм даамнууд бол бидний үед байсан. Зүгээр ийм ойнсонч гэдэг юм уу, тийм бас нэг тийм ухаан задлах тийм нарийн ширхэг тоглоомнууд бол хэрцэн го ховор байсан. Хэрцэн тэр нь бол зан үйлийн юмтай холбоотой. Одоо хөдөө нөхдөл одоо чөтөр нөхцөн гэдэг гэдэл одоо их мундаг мундаг юм уу тийм гэрийн хаан нийлүүлэх гэдэг одоо 5-6 талаас хавуулдаг. Тэгэхээр тэр бүхэн нь бас тэр оюун ухааныг задлах, сурах тийм юмд бол их нөлөөлөж байсан тийм үед. Шунда тоглоомны хувьд бол тийм л байсан. Тэгэхээр альчуур аяах муур хулгана болохыг л нэг октодынхаа гизгнээс дэлэн дулдах гэж тэр их тоглоомдоо. Багтаа ер нь сахилахгүй хөтөөснө. Үсэхлэхгүй сахилахгүй. Чин сахилахгүй. Тэгээ намайг бол одоо нотгийн нэр хутаас шарангийн хатаас явуулдаг байсан шүү дээ. Өөртөө хилдэг юу гэсэн байгааг. Тэгээ харин тэрнээс наа очиж яваач хаан аягүй болсон юм шиг. Үнээс ямар сан ингээд 8 дугаар ингээд байх чинь Баяа Хонгор аймгийн чинь нөгөө газрын хөдлөө тэгээд 10 жилийн сургуулийн байрлал байшин нураа бидний чинь их хичээл нь юм жижигхүү сандлуудтай төс төстэй. Тэгээд хажуутлын хавгт ингээд тэгээ нэг 8 дугаар ингээд орохоо зэрэг халимг тавих юм бөөвч халимг тавьсан. Хажуутлын хавгт хичээл хариулах анзыг доогоор нь хөлөөр ингэж явуулж байгаа нь сандлын цаашрыг хийс ухаар тарихнаас нь бачаа. Тэгэл хөгдөөл гардаг. Тийм ямар сахилгагүйгүй хөөхд гас мөгшийн хаан шүлгээт гэж гойволж явах тийм. Тамирчин хүний хар хоёо цаанаа нэг цаваалаг 50 настай байсан 25 чиг идэрхэн гэсэн шүлэг гарсны ширээн дээр гацсан хичээл зах гад орж ирэхтэн. Тамирчин хүний хар хоёо цаанаа нэг цаваалаг тангадын гарсан хар хоёо наанаа хамгаалж байсан тийм. Тэгээ багш мэн тэрийг 60 жилийн дараа 40 жилийн дараа сая 2001 он Монгол Улсын соёлын гавь цагтан цалах багш мэн тэрийг ярьж байгаа юм шүү дээ. Тэгээ гарч тэрийг уншаад тэгээ би твэд Батбаарийн юу ч хэлээгүй өнөөдрийг хүртэл би юу ч хэлээгүй сэтгэл дотроо миний залбирч явсан юм эвгүүд ямар ч хэлсэн миний шав нарын дотор сайн ч юм уу ч толгой холбоо шүлэг гэлчих чадвартай хөвгт гарах юм дээ гэж бодож явсан багшийн миний хүсэлмөрөд би хэлээ нэг өнөрлчий гэдэг. Өснөө багш мэн гэдэг юм шиг ер нь тийм гингүй гингүй өсгөхгүй намаг 5 метрийн гүн зойрон тавих гэсэн гинлээ цэцэрлэгт байхад манай ооч хэрэг гэж ярьдаг. Тэгэхээр их л томоотой хөвгт байхаар хайлах гэж аяах аяах гэсэн мэддэж үгүй л байхад та тэр болохгүй болоод тийм гин ангийнхныг явахч нөгөө ангийнхныг бол хамгийн түрүүнд очиад хэл амаараа өөдн доромжн тэгж байгаа зодуулч шít. Тэгэл ойл ясууч намайг орилохоос их манай ангийнх ураг хашаал орж ин. Тэгээ зодоо ихлүүлдэг хөвгт байлээ. Тийм. Ангийнхан гоё өдөгч байсан шít. Тийм. Жинхэнэ тэр арист байхгүй юу? Сахилгагүй байсан, ангироо байсан. Ер нь одоо телевизийн нэвтрүүлэгч болсны хандраач гэсэн их ааглуу. Тийм. Тэр юу гэдгийг тэр байхаар бол их бие тоосон, их ангирсан, юм дүрэн дуурсан, юм дүрэн мэдэн хэлсэн. Тийм байсан миний зам бол. Үнэхээр мох юм багхгүй. А тэр ангироо сахисан явснаар бол бас бахархдаг. Юу тийм байгаагүй бол би нэгдэж чадахгүй байсан.
тэр бол миний өөрөө өөрийгөө нээсэн чадвар. Ер нь хөтлөгч, нэвтрүүлэгч, жүжигч, авиастангууд бол өөрөө өөрийгөө хэзээ нэгэн цагт нээдэг. Тэр нээлт нь бол хүн хажуугаас нарахад тийм онгроо юм шиг, саксуу юм шиг, давлуу юм шиг, агархуу юм шиг. Одоо манай согт өгтөгч бас оо тайзан дээр бие татсан, хачин хачин өгтөгч бас үгүй шүү дээ. Чинь л яг өөрөө өөрийнхөө тэр хийх ёстой юм чинхэн дотоод сэтгэхийн эртэмсээр орчгоод яг тэргээр ажиллаж байгаа юм байна. Тийм агархуу юм шиг, тийм дээлх юм шиг, тийм их юм шиг. А гэтэл дууганд бол тэгэхээр хүн яриад алгадчих шиг шүү дээ. Чинь тэр дуунаас орж исэн сэтгүү болохоос соо зүгээр өөрийгөө үзүүлэх гэж ингэж байгаа юм шүү дээ. Ангаан утгын цэнгэг сольхо ундуул. Энд ингэж гараад ирчихсэн шүү дээ, тийм үү? Тэр их мэс юм шиг мэт л ингэж байгаа нь тэр дуунаас л ороход тэр хөдөлгөөний л үүсэл байхгүй юу? Ийм юм аргач чинь ингэж амьдртаг учраас. Тэгээд тэр нь заа тэгээд нэг худлаа заа гэж толгоёо хэлдэг байсан тул ангараа байсан дээ. Сэтгэл нийлэх цагаан амар гэдэг юм. Би үлд гэж бодчих. Тийм ч бас өөрийнхөө замыг бол би зөвц маа л гэж бодчих. Юу н ховрхон гардаг болчиход яач чи чи гэж юм юм бол асуултыг бол асуудаг л да. Тэгээ энэ нь бол нэг талтай их баяртай байдаг юм аа. Ягаад гэвэл бас хүн үгүйлж байна гэдэг чинь би амьдрч чадаж байна, би юм хийж чадаж байна, хүнд үгүйлэгдэж байна, хүний сэтгэл байдаг юм байна гэсэн их том урам зориг юм байна нэг талаас. А нөгөө талаас бол жоохон хэцүү байдаг. Ягаад гэвэл би бол одоо ухаанд ингээд Монголд эзэмдэгдсэн 1974 оноос ч 31 жил гардаа шүү дээ, тийм ээ. 31 жилийн чинь бол 1974-өөс 90 оны хүртэл 16 жил бол ер нь остой телевизэрэг асахтал Батбаяр онтрахтал Батбаяр байсан тийм үе байсан. Одоо жоохон залхаж байна гэх юм уу да нэг талаар. Нөгөө талаас бас ажиллаас хүн дээрх жаахан шалтгаан би тэр. Яг л жаахан зөрчлүүд байна. Зөрчлүүд байна. Жишээлх юм бол одоо юу гэдгийг нэвтрүүлэгч нар бүгд тэ уран бүтээлчдийн яруу найрагчдийн шүлгийг ингээд зэрэгчд суухаад тэрний тухай яриад уншаад ингэсэн нэвтрүүлгийг бол одоо хоцрогдсон барил байна ч гэдэг юм уу. Нэвтрүүлэг ингэж уншихад одоо ерөөсөө тийм цаг өнгөрсөн ч гэхшээтэй. Аа нэвтрүүлэгчдийн хөтлөгчдийн уран чадварыг дээшлүүлдэг маш их том сургуул бол уран сайхны киноны орчуулгын уншилт байдаг. Би тэгээ захиргаан саналтай байсан энэ олон сериалуудынхаа нэг хоёрын бидэнд өгч байгаа чи хүүхэлдэйн кино өгч байгаа чи өөрсдөө өнгөрчүүлээд өөрсдөө уншиг. Энийг бол зөвхөн тэр нэг шагналын урамчлалын мөнгө төгрөгийн нөлөө хэлж байгаа юм биш би. Ягаад гэвэл сүүлийн үед гарч иж байгаа залуучууд чинь нэгдүгээр хоолойны маш их баялаг өнгөтэй болдог. Хоёрдугаарт бол голосовый тооч гэж ярьдаг тийм ээ хоолойгоор цэг тавьж уншиг. Энийг бол дээ зэрэгээс ордог. А хамгийн том сургуулийн юу гэвэл нэвтрүүлэгч хөтлөгчний дотоод сэтгэхийг маш их хөдөлгөж тэр дүрийг хоолойгоор бүтээхэд бол дуугараа бүтээхэд бол маш их уран чадварыг дайшилж ажилладаг учраас ер нь бидний үеийн нэвтрүүлэгч нар бол энэ уран сайхны киног бол маш их хичээлдэж маш их уншиж ингэж байна. Гэтэл тэр самлын ман захиргааны зөвлөлийн хурал дээр оролцоо тавьхаа зэрэг нөгөө кино програмынхан бол хизээ нэвтрүүлэгч нар кино уншиж ирсэн юм би. Хизээ чадж ирсэн юм би. Энэ бол 1974 миний мэд. А телевизийн үс 1967 оноос хойш 90 он хүртэл энэ хугацаанд бүх үе үеийн нэвтрүүлэгчдэд хийсэн уран бүтээлийн асар том ажлыг бол үгүйсгэж байгаа. Шууд үгүйсгэж байгаа. Энэнд бол би шууд гомдсон. Тэмч учраас ерөөсөө одоо бол бидний үе бол ингээд арчигдаад өнгөрөх юм байна гэсэн сэтгэл маш их хүчтэй төрсөн учраас ер нь бол болио. Би яриагаахгүй би өөрийнхөө биеэр мэдчихэж шүү дээ. Одоо энэ дээр бол гондоо нэг хоолойгоор уншдаг бас нэг хоёр хоолой болгосон 1970-аад оны дундөр одоо манай алдарт нэвтрүүлэгдсэн яандтай хамтарч Юрагийн өглөөгөөч тийм Оросын дөрөв ангит уран сайхны киног хоёр хоолойгоор уншаад дараа нь одоо Кашгач Улаанбат гээд аваа 4-5 улаан болоод 7-8 улаан болоод энэ чинь би зөвхөн би хийцсэн юм биш үү? Зөвхөн нэвтрүүлэгч нэг хийцсэн юм биш. Манай алдарт найруулагч Бадруухан гэж үлээ тийм ээ. Бадруухан бол энийг санаачсан. Манай зол жаргал энэ нийтлээ бол маш их гүн шарайсан. Энийг бүр биеэн даалгаж тийм сэтгүүлч тийм ээ. Цаг үе даалгаж тийм кино програм редакторч нь төлөв кино програм редакцид даалгаж байсан Алтан Сүх гэдэг нэр бол энэ хүн бол ийм юмыг бий болгож ийх энэ төлөө маш их хүчин зүтгэсэн. Дээрэс нь Эрдэнэ Туяа дарга одоо Монгол телевизийн ганы дараа байж байгаа үед бол бүр одоо миний байгуулсан хүүхдийн кино уншдаг та нарын энэ групп би чинь яг уншиж яхад нь сургууль хийж яхад наваад ингээд бол баримттай маяг кино маягаар хадгал гэж яхад нь би бол заа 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 өөртөө хөгтөлд оруулчих яшиг гэж үзсэн би тэрийг хийлгчдэг байсан юм лээ. Тэгвэл бас өөрөө өөрийгөө их үгүйс гэж явах бол амьдрал том алдаа болдгийн байна гэдэг би бас өөрийнхөө амьдралд асуурч байгаа. Энтэнд маш их олон намжаа хичээлдэж байна. Нэвтрүүлэгч хөтлөгчийг бэлдэн 45 оны дамжиг би ерөөсөө мэдэхгүй юм. Би улсын багшийн дээд сургуулийн кино драмын ангид одоо урлагийн хар бурхан гэд нэрлэгсэн хар ардна багшаараа одоо өнөөдөр соёл урлагийн их сургууль дээр тайсны яриг бие даасан факультет бие даасан урлаг болгоод гаргаж ирсэн уртнасан багшаараа Монгол улсын авьяач хүчин алдарт 90 нор багшаараа хэл урлагийн хичээлийг залгаад өнөө хүртэл төгс мэд чадаагүй.
өөрөө хэлэх юм бол над дандаа үүлгэж явдаг юм бол чихний үнчмэг болсон айлгуу сайхан Монгол гэдэг нь чин зөрөгтэй үг гэдэг юм нүг ихэрд нь гэсэн тэрнээс бол зүгээр туслахын дэдэш шүрж болох усрааг гэтэл чин 45 хоногийн дамжаагаар хийлүүлнэ. Эн чинь одоо юу гэсэн юм бэ? Тэгээд тэнд хичээлж байгаа хүмүүсээс зарим нь бол ирээд асуугаад ингээд явах. Бүр одоо ч юм бүр хамгийн наацхийн жишээнүүдийг бол мэдэхгүй байх жишээтэй. Жишээлх юм бол хүн мэдрэхүйн таван эрхтнийхээ аль нэгээр орчноо мэдрээд тархиндаа боловсруулаад зүрхээрээ шимшрээ сая тэр үгч нь өргөлттэй гарах уу, өргөлттэй гарах уу, удаан уншихуу, түргэн уншихуу, эмгэнэлтэй уншихуу, зог жоглонтой уншихуу гэдэг чинь тэр тархины үйл ажиллагаа зүрхний үйл ажиллагаанаас гарч ирдэг байж тал зүгээр очиод энэ тод уг удаанаар зур. Энийг чанга тими мөрөөсөө байхгүй шүү дээ. Ажхам тэн дотор ямар үйл явдал орох ёстой вэ? Юу гарч ирэх ёстой вэ? Юу хүнд хэлэх ёстой вэ? Энийг л хүн өөрөө өөрийнхөө зүрхээр мэдрээд тархиран боловсруулж сайн дуурах ёстой. Би багш нартайгаа хэцэрдэг байсан шүү дээ. Жишээлх юм бол нар холуур хөрөөлөө, ойр хөрөөлөө гэж түргэн хэлдэг байж гэх юм. Түргэн хэллэгээд байгаа байхгүй юу? Үгүй шүү дээ. Нар гэж юм байдаг юм байна. Тэр нар гэдэг чинь хүрээлдэг юм байна. Тэр хүрээлдэнд бас ойр байдаг юм байна, хол байдаг юм байна. Энийг чинь бүр тарих оюун зүрх сэтгэлд шингээж авцсан авч чадсан цагта сая нар холуур хөрээлээ, ойр хөрээлээ юу гэж хэлэн шүүд. Гал хар гар хад гал хар гар хад гал хар гар хад түргэн хэл түргэн хэл түргэн хэл гэдэг. Үгүй ээ. Гал гэж юм байдаг юм байна. Тэр нас ийм байна. Гараа ээдэг юм байна. Гар нь халддаг юм байна. Халахаараа татж явдаг юм байна. Энэ бүх үйл явдлууд чинь зүрх сэтгэлд шингээж авсан цагт сая одоо гал хар гар хад гал хар гар хад гэдэг юм уу. Ийм үгнүүд гарч ирэх хэвээр. Ингээд хийхгүй байгаа учраас хэлж байгаа үг мэддэхгүй байна. Цаашаа зажлагдана гэж бидний үед яд байсан тэр юу хэлэх гэдэг нь ойлгогдохгүй байна. Хүний өөдөөс их цагаараа хэлэх ёстой юм аа хэлж чадахгүй. Ийм юм юмудаас болоод бол сүлийн мэдлэг үйсийн дэлгэснээ гарч байгаа хөтлөгч нарт бол гол алдаанууд нь юм чи юм байна. Гэхдээ би тэр хийх гээд алдаж оноод явж байгаа залуучуудыг биш тэрнийг сургаад байгаа сургалтын. Ялангуяа аль ч одоо энэ олон телевизүүдийн найруулагч нарыг бол би ер нь маш их голж байна. Нин үг өнгөл голж байна. Хүнийг сургана гэдэг бол маш их нарийн ажил. Тэр хүн заавал одоо сургана юм. Хүнийг сургаж чадах тэр өөрөө багшлах тий заа гарах ухаантай байх шээ. Арга барилтай. Тий. Өөрөөр хэлэх юм бол ингээд хэвчээд маш их сайн чадаад хийгээд яваад байдаг гэдэг хүн заах гэр хэлэх үггүй байж таг. А үнэхээр тэр хийх чадвар дээр практик ажиллагаан дээр муу хэрнээ хүмүүсийг сургах та гаргууд хүмүүс байдаг шээ. Тэгэхээр энэ хоёрын хооронд ялгаа хүн болгон багш байж болохгүй. Хүн болгон багш байж болохгүй. А хүн болгон чаддаг мэддэг байж болохгүй тийм ээ. Энэ хоёрын дундаас л тэр зүйл гарч ирдэг. Тийм учраас би дамжиг хичээлвэл хэмсэн гэж үнэн дээр ноолгүй хэлэхэд боддог л доо боддог. Миний төлөвс юм уу чи? Тэгээ нэг л бас нэг хүний чинь гаргаад энэ бол Батбаарийн шав гэдэг ингэдэг ч юм уу тийм ээ. Энэ бол үнэхээр нэг юм хөтлөгч нэвтрүүлэгч болох хүн гэдэг ингэхэд бол харин сүүлийн үед бол намайг их шахаж байгаа усуд бол манай кино найруулагч Монгол улсын урлагийн гавьт гэсэн жигж ицрэн манай сэтгүүл золж иргэл хоёр их шахаж байгаа. Тэгээ хэдүүлээ байгуулгын босго өндөртэй байгуулгын цөөхөн үдэ хичээлгээ тэгээ чи тэр лүү ороод нь хичээл заагаад үзгээд ингэж байгаа би зөвхөн хин тэр лүү нэг ордог юм бэл гэсэн бодолтой. Тэгтээ зориг хөрөхгүй байгаа. Ер нь хүн зориглоод орох хэрэгтэй залуу уран бүтээлчтэй бэлтэх хэрэгтэй. Одоо бид нар чинь танараас л үг сонсохгүй бол яах вэ? Ийм үг хэлэхэд эхнээсээ яваал өгч вэ шүү дээ. Тэгэл одоо энэ тэмдэл тааралдахаар димэл одоо зөвөлдөх гэдэг юм өгөх гэдэг юм уу тийм л юм хэлэх юм байна шүү дээ. Монголын зөвхөн радио байчаал, Монгол телевиз бол, Монголын үндэсний телевиз бол, одоо Монголын орон нутгийн телевиз бол энэ үеийнхээ дамж гэдэг. Энэ нь өөрөөсө буруу юм байхгүй зүгээр. Яаж хийх вэ? Яаж зохион байгуулах вэ гэдэг нь дээр л их л асуудал гарах байх л да. Оросын орон нутгийн телевиз бол дам буршихсан шүү дээ. Тэгсэн. Дам гүрэн аваад үлдсэн тийм ээ. Зүгээр манайх яах юм, санхүүжилтийн гэсэн үг чинь яах юм, тэр ар төмний үзэж байгаа үзэгчдийн нурган дээр датвараа битгий нэмээсэ гэж бодож явдаг мэрэгдсэн сэтгүүлчд, мэрэгдсэн одоо телевизийн уран бүтээлийн ажилтнуудаа түшиглээсэ гэж бодож явдаг. Гэтэ би нэг элчилдэг бай, би ер нь их тийм юм дургу. Тэгээ өөрөөсөө аль болохоор тэр бол хүн гэрүүлдэг. Би өөрийнхөө хийх ёстой юм хийгээл явж ил байх юм бол одоо миний өөрөөх болоо. Миний ганцхан одоо амьдралд айдаг юм надад урилга ирэхгүй болчихгүй л гэж айдаг. Урилга ирэхгүй болчих юм бол би мянган бат хоёр амьд байгаад нэмэр байхгүй. А би өргөдөж ил байвал би хөтлөгч хэмжээнд нөтөлөгч хэмжээнд ажиллаж ингэж бол тэр захиргаа нь хинэн дарга болно, хинэн зэрэг болно. Тэр бол над бийса бодлооч байхгүй. А гэхдээ тэр үе шатад амьддаг юм амьдад хөгждөг юм аа хөгчөд. Гэхдээ тэр зөв галдралд нь зөв үйл явуулах хэрэгтэй. Телевиз өөрчлөх хэрэгтэй гэдэг. Яг нь бидний толгойд доош хараад ярихгүй юм бол тиймгэл өөрчлөлт хийх гэдэг юм биш үү? Биш үү? Хүн ярьдгаал юуг нь өөрчлөх гэдэг, яахыг нь өөрчлөх гэдэг. А тэгэж ярих юм бол эцсийн эс телевизийн асуурт юм өөрчлөлт чинь техникийн үзүүлэлт нь хийдэг.
техник үү гэдэг. Тэгэхээр телевиз гэдэг бол дүрс уулаас. Тийм. Кичнээн олон техникийн хувилбарууд гарч ичинь тэр хүн оюун санаагаар хэрхэн яаж ашиглаж чадж гэнүү, тэр ашигласан юм нь хэлэх гэж байгаа юм тань хэрхэн яаж нийсэж чадж гэнүү. Энэгээрээ телевизийн өөрчлөлт шинжилтүүд гарна уу гэхээс хоёр хүн ярилцгаа хоцрогдсон байна гэдэг юм уу. Нэг хүн гараа шүлэг уншиг хоцрогдсон байна гэдэг юм уу. Тэр тэр тавиачаа дуудвал болохыг хоцрогдсон байна гэдэг юм бол хэзээ ч юм гарахгүй. Хэзээ ч юм. Тэрний баказ нь үзүүлэлтийн яаж гарах вэ? Яаж сонирхолтой тийм ээ? Тэр л чиглэлээс нь их бодож ажилла. Тэгэхээр зэрэг ер нь телевизийн өөрчлөлт гэдэг бол эцсийн эцэст бол найруулагч оператор хоёрын нэг гэдэг. Тэгээд техник хүмүүс юм. Миний одоо үнэхээр би өөрөө нэг хактер юм хийгээс үүд боллоо гэхээр нэ. Миний шүтэн бичдэг юмдаг хүмүүс бол техник хүмүүс байдаг. Техник хүмүүс гिचний чадaltaй байна, гिचний чадaltaй байна. А тэгээд операторууд маань гिचний чадaltaй байна. Тэрчнийгээр нь үзүүлэлтүүд гарч идэг. А тэрэн дээрээс нь найруулагчийн ухаан залгаа төхөө зэрэг бол зэрэг гүйцэтгэхгүй л гэж баддаг. Дуу ингэж одоо ажилласан зөндөө олон сайхан уран бүтээлчтэй байна шүү дээ. Одоо яриа байхгүй тэр найруулагчийн сетс имиг оператор наваад үзүүлээ тэр өнцгөөс нэг өнцгөөс нь янз янз болгоод үзүүлээд аваад тэгээ тэрэн дэлгцэн дээр гад хүнхэр хүмүүсийн сэтгэл татсан тийм тийм олон сайхан нэгдүүл гэдэг бол энэ 32 жил дотор тэр аа хүмүүс намд хэлсэн шүү дээ. Тэгэхээр би бол телевизийн өөрчлөлт шин төрлөлтөд хамгийн түрүүнд юунд нь техникийн талаас өндөр мөнгөлтэй техник хүмүүс хэрэгтэй, өндөр мөнгөлтэй операторууд ажиллах хэрэгтэй, өндөр мөнгөлтэй найруулагч нар ажиллах хэрэгтэй. Тэр бүгд бол сая телевизийг бол уран бүтээлээ өөрчилт хийж чаднаах л гэж ингэж бодож явдаг. Тэрнээс одоо хэн дарга болох нь гол биш. Одоо ч манайхан нэг гэдэг юм ба шүү дээ. Нэг өөрчилт хийхээс хэн дарга болох вэ гэдэг тариагаад байна. Тэгээд тэгэл одоо Батбаяр дарга болох гэж байгаа юм бол тэн дэнд дөрөө ач гэдэг юм уу, тэн дэнд дуулзаа ач гэдэг юм уу. Тэгээд нэг юм яа. Тийм биш ээ. Тийм өөрчлөлт бол өөрчлөлт биш. Хэн дарга болох вэ гэсэн юм аа. А харин зүгээр дотоод залбирч явдлаа телевизийг мэддэг, гадралдаг тийм хүмүүс бас удирдлагын дээр эсэ гэж бодох нь боддгоо. Тэгэж гортхон ордог. За тэгээд нэг дарга ирэхээр зэрэг тэр эсвэл тэр өрөөнд байсан тэгхгүй тээшин шилжүүл. Өрөө дасалгаа ширээ сандал байхан зөөгөөд гүгээд байхаас биш. Үгүй ядах тал одоо ярил бүх телевиз ажилтнууд бүгдээнд нь шинжилгээ хийгээл үцэл аян бол хортой нөхцөл. Энэ бол хүнд нөхцөл. Ингээд гаргаад ирэх хүн байх юм сайхан байна шүү дээ. Өнөөдөр яаж нэхэнх нүднийх нь араа ихэнх нь хордлого та төрсөн хөвгт нь хүртэл ногоон гэсэн түүх байна шүү дээ. Хордлог бол энэ бүх юм чинь ярээд үзээ. Одоо энэ нь одоо тэр дэш нь болгоод энэ хортой нөхцөл байдаг юм байна. Хүнд нөхцөл байдаг юм байна. Гэрлийн өндөржүүлсэн байдаг юм агааргүй бим битүү байдаг юм байна. Яг бичлэг хийгээд байж байгаа үед өндөр хэт өндөржүүлсэн хэмжээний гэрлийг асаад байгаа учраас тэр орчных нь агаар О2 уч CO2 болчд юм байна. Нүүрс хүчлээд амьсгалдаг юм байна. Энэ бүгд нь хорвоод ингээд тэр хүмүүсийн чинь төлөө ажиллаад ирэх юм бол тэр удирдлагын дэртээ тэргүй тэр олонд мөн хүлэн зөвшөөрөөл тэдний өгөн байгаа ажилтан. Тэгэхгүй тэгэл ирчгээд тэрээ кал тэрний нэвтүүлэг юм уу гэдэг юм аа. А нөгөө жаа хавсгатаа нүүччихэл тэр нэвтүүлгийн зөвлөх хамт чинь 5-10 төгрөг гэдэг юм эсвэл өөрөө хоолнд байлаа маргааш шиглан гарчяар тэрний магтаал. Одоо энэ маршрутын нэвтрүүлгийг хийсэн редактор бол 38 жил энэ хаалгаар орж гарчээ гэдэг үгийг хэрэгэлснээр гайхамшигтай юм гээд шуурхаад ирээд дургуун өрч байгаа байхгүй. Тэрс юм батын дочтойч шин зөндөө хэлсэн гавь нэвтрүүлгээрээ. Тэрс юм санжаа хүүхд мундаг редактор бол эрүүлс юм гэж ярьдаг. Тэр чинь хэлсэн шүү дээ. Ургацын талбай нэвтрүүлгээр энэ баатрууд ургацын талбай дээр гिचний энэ жил ажиллаад гिचний энэ жил тэр орондоо байж байгаа. Ингээ бүгдийг ингээ хэлсэн юм. Тэгэхэд өнөөдөр тэгээ хэлсэн юм шиг. Тэр бүх юм ингээж үгүйсэх юм төлөө байж болохгүй. Ийм хүмүүс ирэх юм бол телевиз бол хөгжигчгүй. Телевизд байгаа сайн сайн дуу чадалтай уран бүтээлчд бол одоо олон болсон мэт өөр тийшэл явна шүү дээ. Монгол телевиз, ТВС, ЮБС гурвыг ялгахад хэцүү шүү дээ. Энэ аль нь альнийх нь хэцүү байх гэдэг нь ялгах. Хэцүү тэр бол үндсэн фундамент нэг хэлбэртлээ бат өгтөлч ТВ-т авч нь бол мэдээ гэдэг нь шалгуул. 25 мэдээлэл ч гэсэн. Иглийн мэдээлэл бол одоо маш их саний хэлбэрт гарч ирдэг шүү дээ. Алдаж унаа, алдаж унаа гэж манайд байгаагүй систем тэр зочныг оруулж алдаж унаа ингээд байгаа. Ингээд телевизүүд нэг юм өөр өөрийн өнгөтгт байдгаас гадна би өвөр Монголын одон телевизэд очиод байж их та өвөр монголч СТВ-г үзсэн л тийм. Тэнтхэн уран бүтээлчтэй ярилцж байгаад бас нэг зүйлийг сонссон шүү. Энэ манай Монгол үзэгчдээ нэг сайн мэдэхгүй байж магадгүй. Юу гэвэл STV-ийн ирээдүйн дүр төрхөл ер нь Монгол турхт нийтлээс бүх юм гэдэг. Гэсэн ийм яриг би эндээсээ биш өөр Монгол уран бүтээлчтэй тэднийш намаа багшаагаа зөвшөөрч төсөөд бол. Тэгмээд одоо ч гэсэн ажиллаас гэсэн өөр их орилго ирчээл байж байгаа явна гэж бодож байна. Тэгээд бас Хайлбаг Якут энэ төрлөө танай програмыг үздэг гэсэн тийм сургадус энэ их өрнөс юм байгаа биш. Энэ Монгол туурхтнуудыг нэг дэлгэцэн дээр нэгтгэж КВН дээр Масляковын хөтлөгчдөр нөгөө гүүс юм блэ гүүс юу? Гүүс. Гүүс тийм гүүс их гоё уу гэсэн шүү дээ. Зөвлөлт холбоо Гүсман тийм. Гүсман их баяу гэсэн шүү дээ. Зөвлөлт холбоот улсын үйд байсан 16 республикийг өнөөдөр ганцхан Александр Маскеко нуруун дээр нь өрчөө нэгтгэж байна гэж. Гэхдээ тэрний шиг тэр дэлхий цэцгэсэн монголчуудыг нэгтгэсэн монгол турхт нэгтлээс олчвол.
түгэл түгэл залбираад хараас уучих ус уурцгүй биш рээд байж байгаа ус. Тэрэндээ хүрээсээ тийм хийж байгаа бол ямар ч байсан өөр Монголд аваад баталгаатай гэдэг юм эдэн халимгтгэл ба якут гэдэг үздэг гэдгийг бол би бас баталгаатай сонсч мэдсэн. Ингээд одоо буриач гэдэг юм одоо хаагурч гэдэг юм тийм өөр Монголын тэр олон үндэстэн ясна тийм ч бас л буриа дөрвүүд үзм чин зах чин дургууд гэл бүгд байж байгаа. Энэ улаан үдчил байж байгаа халимг якут гэл байж байгаа. Энэ Америкт хүртэл байж байгаа тийм ээ. Энэ Монгол дурхтнуудыг нэгтгэсэн нэг тийм телевиз болох юм гэнэ гэдэг би өөр Монголын ямнаас сонссон юм шүү. Гэхдээ хэрвээ тийм бодлого баримтлаа тэрдлөө зүтгэж явбал одоо ястыг би чин сэтгэлээсээ залбирч амжилт хүсье. Үзэгчид минь ч гэсэн одоо тийм сайхан Монгол дурхтны телевизийг би болох гэж байгаа энэ хүмүүсийн ажил төрөл энэ уран бүтээлчдээ бас тусд юм бол нэвтрүүлгийг үзэж халбоотой байгаасай гэж би та бүдэнээс хүсэж байна.